Сайн байцгаана уу? Тэрэлж boarding сургуулийн 7 дугаар ангийн сурагч Баялаг байна. Одоо хэдүүлээ манай өрөөтэй танилцацгаая. Бид нар өрөөндөө дөрвүүлэн амьдардаг. Энэ миний ширээ. Харин тэр болохоор манай найзын ширээ. Энэ болохоор бас манай найзын ширээ. За, энэ болохоор миний ширээ. Тэгээд шүүгээтэй, ширээтэй, ортой. Тэгээд бид нар болохоор тус тусдаа ортой. Тэгээд өрөөнд болохоор ариун цэврийн өрөө, тэгээд дүүштэй байдаг нь надад их таалагддаг. За, бид нар болохоор хичээлээ хамт хийдэг. Тэгээд мэдэхгүй юмаа найзуудаасаа асуух нь дотуур байранд байдаг болохоор багш руугаа яваад асуух нь илүү давуу талтай байдаг. За, сайн байцгаана уу? Намайг Сүүл очир гэдэг 9 дугаар ангийн сурагч. Энэ манай найз Барсуул, энэ манай найз Төвшинсайхан. Удаан цуг амьдарсан өмнө жилийн найзууд, энэ хоёр хоёулаа өмнө жил сурч ирсэн. Тэгээд удаан амьдарсан болохоор бие биенийгээ ямар хүүхэд гэдгийг мэддэг. Тэгээд цонхоороо харах юм бол ийм гоё байгаль харагдана. Тийм, цэвэр байгаа шүү дээ.